За сайн байцгаана уу? Та бүхэндээ Филиппин улсын Сибу хотод байрлах академийн талаар танилцуулах хүргэж байна. Орой минь төргий. За академи маань ерөнхийдөө англи хэлний сургууль байгаа. Ариун жаргал мөнх сайн уу? Орой минь. За та бүхэн сонирхсан асуултуудаа комент хэсэгт үлдээгээд яваарай. Үүний талаар мэдээлэл авахыг хүсвэл мэйл хаягаа комент хэсэгт мөн үлдээж болно. Орой минь. Атхан чимээг атгаа орой минь. За та бүхэндээ ингээд академийн талаар танилцуулъя гэж бодож байна. За академи маань 2004 онд байгуулагдсан. 2004 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа. Ерөнхийдөө 2 кампустай үйл ажиллагаагаа явуулдаг. Академи, Сибу гэдэг 2 салбар сургуультайгаар үйл ажиллагаагаа явуулдаг. За нийт 400 гаруй оюутан хүлээн авах чадaltaй. За ийм сургууль байгаа. За ерөнхийдөө манай сургууль дээр болохоор Япон, Солонгос, за мөн Тайван, Хятад, Араб, Орос, Монгол улсуудаас оюутнууд ирж суралцдаг. Мегмэр чиргал мега сайн уу мегагч. За миний хувьд болохоор энэ академи сургууль дээр Монгол төлөөлөгчөөр ажилладаг. За миний ажил юу хийдэг вэ гэх юм бол энд байгаа Монгол оюутнуудаа тусалгаа гэсэн үг. Монгол оюутнуудаа Монголоос эргэтэн тосож аваад за энд байх хугацаанд нь бүхэл талаар нь дэмжиж оюутанд ямар асуудлыг тулгарч байна, юу хэрэгтэй байна, тэрийг нь болохоор бүгдийг шийдэж өгөөд бүх талаар нь туслаад явдаг. За академи маань ерөнхийдөө намрын хямдралаа зарласан байгаа. Сарын $990 болж хямдарсан. $990 нь юу багтж байна вэ гэхээр байр 4 хүнтэй дормитори болон за 7 хоногийн өдрийн 3 удаагийн 7 хоногийн өдрийн 3 удаагийн хоол за мөн сургалтын төлбөр багтсан байгаа. $990 нь гэсэн. За энэ төлбөр дээр нь болохоор нэмэлтээр бас Филиппин улсадаа тушаадаг, сургуультай тушаадаг. За бүртгэлийн хураамж, за тав усны төлбөр хэрвээ 1 сараас дээш хугацаанд суралцах юм бол визний төлбөр гэдэг. Ерөнхийдөө Монгол улсаас маань Филиппин улсад зорчиход 1 сар дотор болохоор визгүй зорчих боломжтой. 1 сараас дээш болохоор эндээ визээ сунгаад явдаг байгаа. За ийм нэмэлт төлбөрүүд бас гардаг. За мөн онгоцны буудлаас тасрах дотор байрны барьцаа гэх мэт. Гэхдээ энэ дотор байрны барьцаа жишээлбэл $50 төлдөг. За энийгээс дотор байрнаас буцаж гарахтаа энэ мөнгөө эргүүлээд авдаг гэсэн. За та бүхэн маань сонирхсан асуултуудаа комент хэсэгт үлдээгээд сургуулийн талаар, үнийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол комент хэсэгт мэйл хаягаа эсвэл мэдээлэл авъя гэж үлдээгээд өгөөрэй. Баста сайн уу орой минь. За ерөнхийдөө хүүхдийн эсэлтийн тухайд ярих юм бол хүүхд маань 6-аас 12 насны хүүхэд, 6-аас 15 насны хүүхэд хүүхдийн үнээр суралцах боломжтой. Хамгийн ихтэй хэдэн ортой өрөө байдаг? Хамгийн ихтэй 4 ортой өрөө байдаг. За ерөнхийдөө сонголтуудтай дотор байрны хувьд ярих юм бол за хосоороо байрлах боломжтой 2 хүний ортой өрөө байна. За мөн 4 хүний ортой өрөө байна. 3 хүнийгээд өөрөө сонгоод байрлах боломжтой. Мөн ганцаараа бас байрлах боломжтой.
За мөн та хэрвээ өндөр зэрэглэлийн зочдууд ганцаараа байрлахыг хүсэх юм бол манайхтай хамтарч ажилладаг зочдууд байгаа. Тэр зочдууд маань маш өндөр зэрэглэлийн дотроо фитнес, жимтэй ийм өрөө байгаа. Анна Алёка. За мэдээлэл явуулаад өгнө. Лайвын дараа мэдээлэл явуулаад өгье. Хувь чадрын холбогдоод мэдээлэл явуулаад өгье. За ерөнхийдөө энэ англи хэл сурахад давуу тал нь гэх юм бол орчинд нь сурж байгаа учраас маш хурдан сайжирна. За ерөнхийдөө миний хамгийн түрүүн бодсон зүйл сэтгэлдэл гэх юм бол за маш хурдан хугацаанд сайжирдаг. За тэрнээс гадна багш нарын хувьд маш сайн юм байна гэж бодсон. Яагаад гэвэл ерөнхийдөө хэл мэдгүй хүнтэй ч гэсэн хамгийн энгийн байдлаар тайлбарлаад бүх зүйлийг ойлгох тийм чадвартай. Багш нарын хувьд яг бол маш чадвартай. За тэгээд хямдралынхаа тухайд дахиад ярихад болохоор энэ $990 өдрийн 5 цагийн хичээл. 5 цагийн хичээл нь өдрийн 3 цагийн man to man ганцаарчсан хичээл. За мөн жижиг group анги нь 4 оюутан багтсан. За мөн том group ангид нь болохоор 6 оюутан ордог. За мөн сонголтоор үнэгүй авах хичээлүүд байгаа. Үнэгүй авах хичээл нь 7 хоногийн 2 өдөр йогийн хичээл явах боломжтой. За 2 дахь болон 4 дахь өдөр йогийн хичээл 7-аас 8 цагийн хооронд явагдана. За зумбагийн хичээл нэгт болон даваа болон лав гарагийн орой 7-аас 8 цагийн хооронд явагдана. Энэ бүгд үн төлбөргүй. За миний хувьд ихэд бол бүгдэнд нь явж байгаа. Яагаад гэвэл энд би нэгт ганцаараа байгаа. Ганцаараа байгаа. Би маш олон зүйлийг туршиж үзхийг хүсэж байна. За тийм учраас би зумбагийн хичээл өмнө би хизээч зумбагаар хичээлж байгаагүй. Зумбагийн хичээл явж байгаа. За мөн йогийн хичээл явж байгаа. За манай дотор байрны хувьд ярих юм бол дотор байр нь харуул хамгаалтын хувьд маш сайн. За мөн орчин энд суралцахад дотор байр сургуулийн орчин их чухал гэж би бодож байгаа. За дотор байрны хувьд ярих юм бол ерөнхийдөө маш олон үйлчилгээний төвтэй ойрхон байрладаг. Супермаркет, томоохон дэлгүүр, моолуудтайгаа ойрхон байрладаг. За тэгээд давхар бүртээ харуул хамгаалттай. За харуул хамгаалтын хувьд маш сайн. Нислэгийн тез хэд орчим байдаг бэ? Нислэгийн тез ерөнхийдөө урьдчилан захиалга хэд хоногийн өмнө захиалж байна вэ гэдгээс шалтгаалаад өөр байдаг. Ерөнхийдөө дундаж үнэ нь хоёр талдаа сая 800. Монголоос Хонконг to Сибу гээд явж байгаа. Энэ бол ерөнхийдөө дунджаар сая 800 болдгоо хоёр талдаа явахад. За та бүхэн асуух, үнийн талаар дэлгэрэнгүй асуух зүйл байвал комент хэсэгт мэйл хаягаа за эсвэл мэдээлэл авъя гэвэл тэгээд өгөөрэй. Лайвын дараа та бүхэн рүү дэлгэрэнгүй мэдээллийг бүгдийг нь нэлээх болно. Мөн холбогдож илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгч болно. За Филиппин улсын маань хувьд цаг агаарын хувьд ярих юм бол ерөнхийдөө халуун талын уур амьсгалтай. Одоо Монголд бол нэлээд хөтөрсөн байгаа гэж би сонссон. Энд бол одоогийн байдлаар маш халуун. Та амралтын өдрүүдээр за ойролцоох үзэсгэлэнтэй арлууд руу аялах боломжтой. Сургуулийн зүгээс оюутнуудыг идэвхжүүлсэн маш олон арга хэмжээнүүдийг явуулдаг. За мөн сургуулийн аялалд хамрагдаад явах боломжтой. Манай сургуулийн зүгээс л амралтын өдөр болгон аялал байдаг. Мөнх заяа сайн уу? За хямдралын үргэлжлэх хугацаа хизээ дуусах вэ гэхээр 2019 оны 12 сарын 29-ний хүртэл үргэлжилнэ энэ хямдрал маань. Сарын $900 гэдэг бол маш хямд үнэ. Өдөрт авж байгаа хичээлийн цагтайгаа харьцуулах юм бол
нэг цагийн хичээлийн үнэ харьцуулаад батах юм бол маш хямдхан үнэ байгаа шүү. Мигмар жаалгч дэлгэрэнгүй мэдээлэл аюун дараа илгээгээд өгөө. Сургалтын давуу тал гэж байна. Сургалтын давуу тал орчинд нь сурж байгаа учраас маш давуу талтай, маш хурдан сайжирнаа. Яагаад гэх юм бол ерөөсөө ирээд энд ирсэн цагаасаа хамт өөр улсын оюутнуудтай амьдрна. Ерөөсөө бүх үйл хөдлөл, бүх зүйл нь ерөөсөө англиар л ярих шаардлагатай. Англиар ярихгүй л өөр хүмүүстэй ойлголцохгүй. Дэлгүүр яваад өөрт хэрэгтэй зүйлээ худалдаж авахд ч гэсэн зөвхөн англиар л ярина. Бүх зүйл англиар. Тийм учраас ерөөсөө зарим хүмүүс болохоор ерөнхийдөө Монголд би ч гэсэн өмнө нь тэгдэг байсан. Өөрийгөө дайчилж чаддаггүй, шантраад нэг 7 хоног хичээгээ 7 хоногийн дараа шантраад буугаад өгдөг ч юм уу. Маш их төвчээр шаарддаг байсан. За тэгээ энд ирэхэд бол ерөнхийдөө хүсэн хүсээгүй хүчээр сурнаа. Хүмүүстэй ойлголцохын тулд, ярилцахын тулд, өөр улсын хүмүүст өөрийгөө илэрхийлэхийн тулд хүсэн хүсээгүй сурхаас өөр ямар ч аргагүй гэсэн үг. Өөрөө дотроо бодож байгаа зүйлээ гаргаж чадахгүй, заримдаа хүнд буруу ойлгох ч юм уу, тийм зүйлэл тэрийгэ давж авахын тулд маш их хичээх шаардлагатай болдог. За тэгээд энд болохоор бас нэг давуу тал нь бүх хүн англиар ярьдаг. Филиппин улс нь албан ёсны 2 хэлтэй. За ерөнхийдөө англи хэл болон Филиппин хэл гэж байдаг. Энэ Сибу арал дээр маань болохоор хүн амынх нь 90% нь англи хэлээр ярилцдаг. Цаг агаар нь хэрвээ гинэ. Цаг агаар нь ерөнхийдөө маш халуун, дундаж градус нь 27 градус байгаа. Маш халуун ерөнхийдөө. Одоо гэхдээ энэ Филиппинаас нь болохоор 2 улиралтай, борооны улирал, халууны улирал гэж байдаг. Халууны улирал нь 4-5 сард үргэлжилдэг. Бусад саруудад болохоор борооны улирал нь үргэлжилдэг. За тэгээ энд байхад бол маш олон найзуудтай болно. Маш олон найзуудтай болно. За ерөнхийдөө өөр улсын оюутнууд Монгол хүмүүсийг одоо болтол морь унаад хичээлдээ явдгүү. Одоо болтол Монгол гэртээ амьдардгүү гэх мэтлэн маш хуучны зүйлүүдийг асуудаг. Тэр болгоныг тайлбарлаад өөр улсын хүмүүст ярилцаад манай Монгол одоо юм шүү. Одоо маш өөр болсон гэдгийг бол тайлбарлаад энд байгаа Монгол оюутнуудын маань хувьд л Монголоо таниулахад бас нэлээд үүрэг гүйцэтгэж байгаа гэж би бодож байна. Тэр хэмжээгээр англи хэлээр сайжраад явна. Ихтэй сургуулиуд нь ямар хувь төлбөрийн хямд. Ихтэй сургуулийн талаар за би бол яг энэ сайн мэдэхгүй юм авчлаарай. Ихтэй сургуулиуд нь ямар вэ? Ерөнхийдөө сонссон зүгээр ихтэй сургуулиуд нь болохоор зарим сургуулиуд нь төлбөргүй сургуулиуд байдаг гэж сонссон. Монголоос бас өөр юм билээ. Сайн уу сайн орж ирлээ. Сургалтын хугацаа албан төлбөрийн мэдээлэл. За сургалтын төлбөр маань болохоор 12 сарын 29-ний өдрийг хүртэл сарын $990 болоод хямдарсан байгаа. Энэ үнд нь дормитори 4 хүнтэй дормитори болон сургалтын үн за мөн 7 хоногийн өдрийн 3 удаагийн хоол багтсан байгаа. За ерөнхийдөө хоолны хувьд ярихад бол буфет хоол ордог. За хүссэн хэмжээгээр идэх боломжтой. За Монгол хүмүүс идэхэд бол ямар ч асуудалгүй. За та бүхэн асуухыг хүссэн зүйлүүдээ асуугаад яваарай. За манай Монгол дахь офис Мас академийн болохоор Монголд баруун дөрвөн замын Грант Плазагийн 9 давхрын 901 тоотод байрлаж байгаа. Та хэрвээ манай офис дээр очиж уулзахыг хүсэх юм бол баруун дөрвөн зам Грант Плазагийн 9 давхрын 901 тоотод очиж уулзах боломжтой. За мөн надтай холбогдоод дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой байгаа шүү. Англи хэлний төвшин хэр байх шаардлагатай вэ? Анхан дунд гээд ерөөсөө төвшин заахгүй.
За ерөнхийдөө энд шинээр ирж байгаа оюутнууд маань болохоор ерөнхийдөө хагас бүсийн сая өдрөө шинэ оюутнуудаа хүлээж авдаг. 7 хоногийн даваа гараг болгон шинэ оюутнуудынхаа төвшин тогтоох шалгалт аваад за мөн сургуулийн ориентейшн хийгээд за мөн гадуур томоохон моолуудаар явж үзүүлээд сургуулийн зүгээс ориентейшн хийж танилцуулаад 2 дахь өдрөөс буюу мягмар гарагаас хичээл нь эхлэж явдаг байгаа. Ерөөсөө төвшин шаардахгүй гэсэн үг. 90 нь төвшингийн тогтоогоод за тэгээд төвшингийн тогтоогоод хичээл нь эхлэж явна гэсэн үг. Сайн байна уу? 1 сарын сургалтын төлбөр нь хэдвэ? Төлбөрч юу багтчих байгаа вэ гинэ. За 1 сарын сургалтын төлбөр нь $990 болж хямдарсан. За энэ үн дээр болохоор зарим төлбөрүүд нэмэгддэг байгаа. За энэ үнүүд нь юу вэ гэхээр хэрвээ та 1 сараас дээш сурахыг хүсэх юм бол за визний төлбөр нэмэгдэнэ. 1 сар дотор Монголоос Филиппин руу зорчход визгүй зорчих боломжтой. 1 сараас дээш болохоор визний төлбөр, за мөн бүртгэлийн хураамж, за мөн онгоцноос тасуулах үйлчилгээ, ном болон таг, усны мөнгө гээд тодорхой хураамжууд ерөнхийдөө бүх сургууль дээр ижилхэн. Энэ Филиппинд байгаа бүх сургууль дээр ижилхэн ийм төлбөрүүдийг төлөө явдаг байгаа. Та үнийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол за мөн мэйл хаягаа үлдээгээд өгөөрэй. Лайвын дараа бүх мэдээллийг явуулж өгөөд дэлгэрэнгүй мэдээлэл холбогдож өгч болно. За ерөнхийдөө өөр манай сургуулийн талаар танилцуулах зүйл гэх юм бол за олон орны оюутнууд ирж суралцгаас гадна маш тав тухтай ерөнхийдөө сургалтаас гадна сургалтын бус цагаар өнгөрөх амрах хичээлээ давтах орчин маш сайтай. За мөн гадна орчны хувьд болохоор маш цэвэрхэн. За дотор байрны хувьд ч гэсэн ялгаагүй маш цэвэрхэн. Ер нь бол эрт суралцахад ямар ч асуудал вэ гэсэн. За та бүхэн өөр дэлгэрэнгүй асуух зүйл байвал за тэгээ ерөнхийдөө та ганцхан англи хэлэхгүй өөр бусад хэлээ бас завхар сайжруулад явах боломжтой. Яагаад гэвэл өөр орны оюутнууд сурж байгаа учраас тэднэртэйгээ тэр улсынх нь хэлээр яриад мөн хэлээ сайжруулад явах боломжтой. Сайн уу? Төлбөр хэдвэ? Чулууд төлбөр сарын $990 болж хямдарсан байгаа шүү. За энд нь болохоор байр, хоол, дотор байрны үн багтсан байгаа. Онгоцны тээзний үн болохоор ерөнхийдөө дунджаар онгоцны тээзний үн онгоцны тээзний үн болохоор дунджаар 2 талдаа сая 800 болдгоо. Ерөнхийдөө та хэрвээ тээз захиалгаж байгаа бол эртнээс төлөвлөөд аль болох олон хоногийн өмнө захиалгах тусмаа онгоцны тээз хямдралтай байдаг. Яагаад гэвэл олон хоногийн өмнө хямдралж байгаад хоногийн хямдрал явагддаг байгаа. За хэрвээ 2 хоногийн дараа явах гэж байна. Яад надаа яаралтай тийз хэрэгтэй байна гэд тийз захиалах юм бол яг нэг хугацаанд тулцсан тийзэн цөөхөн цөөхөн үлдсэн учраас маш өмтэй болоод ирдэг. Хугацаанаасаа ерөнхийдөө нислэгийн зардал шалтгаалдаг. За Монголоос Хонконгоос Филиппин гээд ирээд 2 талдаа явах сая 800 болж байгаа. За та бүхэндээ ерөнхийдөө сургуулийн талаар товчхон мэдээллүүдийг хүргэлээ. За энд тэгээд дахин нэг зүйл хэлэхэд бол зөвхөн сурхаас гадна өөр орны оюутнуудтай найзалж нөхөрлөх, харьцах. Ер нь хүмүүс бол Монголын талаар бол ер нь ихэнх газар хүмүүс бол мэддэггүй юм байлээ шүү. Манайхан хэрвээ өөр газар, Монголоос өөр газар, заавал Филиппин их өөр газар суралцж байгаа хүмүүс байх юм бол Монголын талаар танилцуулгыг ерөнхийдөө англиар танилцуулаад сурсан байгаа зүгээр. Монгол хэл гэж байдаг гэж асуухгүй. Монгол хүмүүс орсоор ярьдаг юм уу эсвэл хятадаар ярьдаг юм уу гэж асуух жишээтэй. Одоо болтол морь унаад ажилдаа явдггүй. Ер нь энэ асуулт бол өдөр тутмын юмгийн асуулт. Хизээч чи монгол уу гэж асуухгүй.
12-нд оюутнууд амралтаас сургалт байгаа юу? Сургалт байгаа. Сургалтууд ерөөсөө байнга явагдаж байгаа. 7 хоног бүрийн даваа гарагт элсэлтээ аваад явдаг. Энд хагас бүтэн сайнд онгоцноос тасаж аваад за дормиторидо байрлаад нэгд өдрөөс хичээл нь шинэ оюутнуудыг хичээл нэгд өдөр болгон даваа гараг болгон эхлэе явдаг гэсэн. За та бүхэн өөр манай сургуультай холбоотой, Филиппин улстай холбоотой асуух зүйлүүдээ асуугаарай. За мөн лайвын доор мэйл хаягаа эсвэл мэдээлэл авъя үлдээгээд тэгвэл лайвын дараа холбогдоод бүх мэдээллийг өгөх болно. За энэ болохоор миний хувьд болохоор Монгол оюутнуудаа туслаад ерөнхийдөө ямар нэгэн асуудал ерөнхийдөө оюутнуудтай болохоор зарим асуудал гардаг. За ангиас солиулахыг хүсэх юм уу? Миний одоо энэ төвшин надад арай багдаад байна. Илүү өндөр төвшинг үзмээр байна ч гэдэг ч юм уу те. Эсвэл би надад өнөөдөр эмч хэрэгтэй байна гэдэг ч юм уу. Ерөнхийдөө эмнэлгийн талаар ярихад болохоор за манай сургууль дээр болохоор төлөөлөгч байрладаг байгаа. За мөн 7 хоног болгон эмч ирж үздэг. За эмчид үзүүлэхийг хүссэн оюутнууд маань реквест бичээд за тэгээд эмчид үзүүлээд явах боломжтой. Хэрвээ ямар нэгэн биедний өөрчлөлт орж байна, үүрэж байна гэх юм бол байнга төлөөлөгч байрлаж байдаг гэсэн. Батлах сайн уу? Хэд хүртэлх насны хүүхдтэйгээ цуг байх боломжтой. За ерөнхийдөө хүүхдийн сургалтын хувьд ярих юм бол 6-аас 15 насны хүүхдүүд суралцах боломжтой. Та хэдүүлээ явахыг сонирхож байна. FM гэсэгт мэйл хаягаа үлдээгээд өгөөрэй. Үүний талаар дэлгэрэнгүй мэдээлэл илгээгээд өгье. За ингээд сургуулийн талаар ерөнхий танилцуулга өгөхөд юм байна. Лайв маань үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. За сонирхсан мэдээлэл асуугыг хүсвэл над руу холбогдоод миний Facebook Нямка гомс сүрэн гэж байгаа. За миний Facebook-оор холбогдоод мэдээлэл боломжтой шүү. За баярлалаа. Сайхан амраарай та бүхэн.